Энэ бол миний motivational Monday. Сайн байцгаана уу? Жижигч уугна байна. Та бүнд энэ өдрийн мэндийг хүргье. Жижигчний мэрэгжил өөрөө бүх төрлийн мэрэгжлийг одоо мэдрэх боломжтой ганц мэрэгжил гэж би хувьдаа боддог. Тэр мэдрэмжээр өөрийгөө хөгжлөж амьдарч байна. Хамгийн анх солиулгын сургуулийн багш маань бүтэл чадах үхээр нь би чадна гэсэн. Тэг чадан чадахгүй гэ мэдээгүй. Багштайгаа хамтдаа мөр зэрэгцээ маш том группийн шинэ жилийг хөтлсөн. Чадна гэдэг тэр итгэлээсээ болж хөтлөх замнал руугаа орсон болоо. Тэг альва зүйл чадна, болно, бүтэн гэсэн сэтгэлээ сандах юм бол тэгэл болохгүй юм байхгүй шүү. Хамгийн баяртай, хамгийн жаргалтай, хамгийн сайхан зүйлийг хөтлөгчөөр эхлүүлдэг. Хөтлөгч гэдэг үгнийх нь өөр утгаас нь бодоод үзэх хэрэгтэй тий. Альва зүйлийг хөтлөж тандаа төрүүлж урд нь байна гэсэн үг. Хийж байгаа зүйлдээ чин сэтгэлээсээ хандах хэрэгтэй. Зөвхөн нэг удааг ингэж харж болохгүй. Ер нь би бага байхаас эхлээл энийхийг хийж ирэх үхээр би энэнтхийн явах уу би л гэдэг байсан гэсэн. Яг тэрнтэй адилхан зөрг гарахыг хичээдэг. Ер нь альва нэг шин зүйлд дуртай жирэлхийж байхыг хүсдэг. 7 өдрийн эхний өдрийг маш их эрч хүчтэй, аз жаргалтай дээрээс надад явдал хүсч эхлүүлдэг. Миний ганц зарчим би өдөр болгоны өглөө болгоныг тун сонирхолтой эхлүүлэхийг хүсдэг, хичээдэг, тэрнээс хүрдэг.